За Натурын урд Homeland утган дээр ирсэн байна. Одоо энд нэг гэрээ явуулнаа. За Натураас уршаа нарны зам руу гарах гэж байна. Төгжирч илээ шүү. Жохон салан болоод байгаа юм уу? Офс дээр өчтөр хувцас үлдээчих. Өнөөдөр жохон сэрүү өдөр байна. Орж хувцас авчаад хүүхдийн зураа нэг гэрээ хийхийн тийш явнаа. За энэ нөхрийг олж авсан одоо. Аа ийшээ ороод за нэг юм асуугаад. За төлөвлөгөө жоохон өөрчлөгдсөн. Зайсан явах шаардлагатай болсон. Зайсан нэг хүн яг хөдөө явах шаардлагатай байгаа учраас яаралтай гэрээ байгуулах болоод за ингээд сая би нэг хороод юу нэ түүхтийн зур руу явах гэж исэн ажиллаа. Нэг алхам хойшлуулж байна. За тэгээд ойлцохгүй бол яараараа л гэдэг. Одоо бас яар бол бас жандаарчих гэдэг тийм ээ. Болгоомжтой байх хэрэгтэй дээ. За за иймэрхүү байна да. За санс юу наа. За зайсанд байлах генерал гээд төв дээр ирж байна. За энд нэг гэрээ байгуулах ажил байна. Одоо би энэ River Plaza руу явж байгаа байхгүй юу? Энэ юуны Home Plaza-гийн тойргийг ч гэсэн нэг өнөөдөр сайн тойрч ин доо. Хөрхөн ч бас энэ дээрээ төгжирдэг болохоор ингээд энэ хүмүүст бас алалцаад байх. Hey, за River Plaza дээр ирсэн байна. Одоо болжикаг хүлээж байна. Энд нэг гэрээ байгуулах ажил байгаа. За нэг дуусгаад одоо өстөж их ороод явах хаа. 100 хүүхдийн 100-д байсан ах хороол руу явж байгаа гэсэн. Тэгэхээр тийшээ явж таарах бах. За тэгээд өдөр ирж үчиг бол одоо өндөгнөөс авдаг байгаа. Тэгэхээр одоо өндөгөө ямар ч идээд хүлээж. Одоо удахгүй ирэх хаа. За Саппоро дээр ирсэн байна. Номин. За энд нэг 6-аас гэрээ байгуулах юм. Тэгээд түүнээс өмнө нэг хоол идээд тавъя да. За манай хажууд сананд орсгоо нэгджээ. За одоо Дарган руу явж байна. Дарган дээрээс хүн тосноо. Хүн тосох ажилтай байдаг байгаа шүү. За. Иймэрхүү байна да. За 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 харъя да. Тосолт амжилттай фейлдлээ. Тэгээ ер нь хүн тосоод тэгээд очих сараа дуудаад харин төгжрээ дуудаад харин болжлаа. Тэгээ буцаад одоо явчихна. За за ер нь тиймэрхүү сонтой одоо түмэн бол яаж үдлээ явж байна да. За за сайхан амтцгаарай.